ертөнцийн за хөдөө орнуудаас болон за Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулдаг маш олон клубүүдийн тамирчид оролцсон байгаа. За тэр дундаа Монголын одоо Мишель кикбоксингийн тамирчид боيو за Монголын кикбоксингийн шигшээ өгөн тамирчид бол үнэхээр амжилттай оролцсон байгаа. За ингээд өнөөдрийнхөө нэвтрүүлгийг үзэх та бүхэнд хүргэе. За бидний үзүүлгээр бэлтгэсэн хамгийн эхний тулаан бол 51 кг жингийн аваргын алтан медалийн төлөөх тулаан байна. За эрингийн улаан булангаас Мишель кикбоксингийн тамирчин Мегмур Сүрэн, за эрингийн хөх булангаас Үүзэн тал клубын тамирчин Ууган Баяр нар 51 кг жингийн аваргын алтан медалийн төлөө тулцахаар эрингийн багаас ирсэн байна. За энэ удаагийн одоо улсын авт тэмцээн маань олон улс одоо мөрдлөө болгоо явуулдаг одоо фул контактын дүрмээр одоо явагдаж байгаа. Тэр Монгол энэ одоо кикбокс тулаан спорттой холбоо бол 1909 он дэлхийн кикбокс олимпийн альбисны гишүүн болсон байна. За энэ гишүүн болсноор олон улсад одоо мөрдлөг болгон явуулдаг. Одоо энэ кикбоксийн дүрмүүдээр үндэснийхээ аварга шалгуур тэмцээнийг зохион явуулах ийм одоо журамтай байдаг. За энэ журмаар 1909 оноос хойш одоо энэ кикбоксийн улсын авт тэмцээн маань хэд хэдэн төрөлд одоо цохоох зэр ирсэн. За энэ жил бас кикбоксинг фул контактын дүрмээс гадна мутан одоо дүрмээр бас аргууд тодорхойллаа шүү дээ. Тэргээр их онцлог юм уус аргуулж байна. За ингээ хөнгөн жингийн дааврын одоо төлөөхийн тулаан харагдаж байна. За энэ улаан одоо хөхөнгийн одоо өмдтөө тийм ээ. Улаан бэйлэдэйн тамирчин бол Мишель кикбоксинг тамирчин Мегмур Сүрэн байгаа. За энэ 1991 он төрсэн. Энэ жил одоо 19 настай. Өөрөлдөл анх удаага одоо насан туршид улсын тэмцээнд орж байгаа юм тамирчин байгаа. За Мегмур Сүрэнгийн хувьд бол цэвэр одоо кикбоксинг тамирчин байгаа. 2007 оноос хойш Мишель одоо кикбокс төв юм одоо тамирчнаар анх орж одоо сүүлийн 3 жил одоо тасралтгүй хөдөлмөрснөө эцэст бас их сайн юм тамирчин болсон байгаа. Азийн танкми спортын наадам, за Азийн тулааны спортын анхдугаар наадмуудад их амжилттай оролцсон. За хэд хэдэн бас мэргэжлийн одоо тулаанд их амжилттай өндөр дээгүүр үзүүлэлттэй яваа. M1 Grand Prix 2008 тэмцээнд төрүүлсэн байгаа. За Height Max гэдэг одоо мутан аварга шалгуур тэмцээнд бас төрүүлсэн. Ер нь их амжилт зүйлүүд их ариун өндөр явж байгаа юм шиг байна. Тэ хэм тамирчин. За түүний өрсөлдөгч Ууган Баярын хувьд бол одоо Үүзэн тал клубын тамирчин. За хуучин бол одоо Шанц Дожио гэж байсан. За тэр маань бол одоо Үүзэн тал гэдэг нэртэй. За дасгалжуулагч нь бол одоо манай Кеоны тамирчин Наран Тунгалаг гэдэг бол манай үзэгчд сайн мэдэх байх аа. За тэгээ Ууган Баярын хувьд бас их хөнгөн жингийн тамирчин гэдэг хүчтэй байсан л да. Ерөнхийдөө. Тийм ерөнхий хөгжил бол хэдийгээр жижиг гин ч гэсэн ер нь дайчин ийм одоо тамирчин байсан. За Мегмур Сүрэнгийн гол бидний бэлтгэхэд маш их одоо хөдөлмөр одоо манай холбооны одоо гишүүд, дэмжигчид тийм ээ дасгалжуулагч нар гээд маш их олон хүний одоо хөдөлмөр шингэж сүүлийн одоо 3 жил их өндөр одоо дээд хэмжээнд бэлтгэсэн гэж болно. Аа. За тэгээ Ууган Баяр бол бас их маш одоо өрсөлдөөнтэй тулааныг одоо үзүүлж чадсан байгаа. За тэгээ энэ тэмцээн бол энэ залуу тамирчдад их их хачаалбагдaltaй тэмцээн болж байгаа. Манайд бол яг одоо юу гэдгийг сонирхчдийн одоо кикбоксинг тэмцээн бол ер нь жилд нэг л болж байгаа юм да. Улсын авт тэмцээн гэж одоо манай холбооноос зохион байгуулсан 99 оноос хойш тийм. Тэгээ өөр одоо энэ тамирчид ороод одоо энэ дурслагжих энэ одоо тэмцээг цөөн болдог. Эннээсээ болоод энэ сайн сайн тамирчид маань тэмцээний арга дурслага багтаал харагддаг л да. За мэргэжлийн тэмцээн ер нь сонирхч дамжихгүйгээр мэргэжлийн тэмцээн гэж бол байхгүй шүү дээ. Заавал одоо сонирхчдийн кикбокс сонирхчдийн хэмжээнд одоо бэлтгэл сургалтаа хэлж хийж ингээд одоо ур чадвар одоо сайжраад ирэхээр одоо мэрэгчлэр ингэж шилждэг юм л одоо журамтай шүү дээ. Тэгээ яг одоо энэ сайн тэмцээн ч гэсэн ер нь гээд анх эхлэн тийм ээ гарч ирж байгаа тэмцээнийг дуршлах суулгасан эдгээр тэмцээн уралдааны бас бие авч явах бүхэл одоо зүйлийг тэмцээн уралдаанд бие авч явах
бүлж чадварыг олгосон юм төвч юм болж. За энэ 50 кг инжинд болоо хэрэгшний тамирчин оролцсон тийм ээ. Хөдөө орон нутгаас ирж оролцож байгаа тамирчдын ур чадвар ер нь одоо энэ төв зүрийн газрын тамирчдаас ер нь хэр зүрүүтэй харагдав. За энэ жил бас өөр дөрд жилүүдэд бодоход бас хөдөө орон нутгаас одоо дэлхүү оролцлоо. Үсгэл аймаг байна, Дундгов аймаг байна, Сүхбаатар аймаг байна, Сэлэнг аймаг байна. Одоо тамирчтай Эрдэнэ Дархан гэдэг анхудаага энэ Эрдэнэ Дархан хотуудаас бас оролцож байгаа бас дурдмаар байна. Тэгмээ Хөвсгөл аймаг бас анхудаага оролцсон. Тэр нь ингээд харж байгаа энэ тамирчдын юу гэдэг хэдий одоо тэмцээн цөөн зохиогддог ч гэсэн одоо сүлүүний одоо интернетийг ашиглаж тийм ээ. Энэ бичлэгүүд их үздэг болсон байна. Дээд дүрс бичлэг ашиглаж байгаа өөрсдийнхөө уур чадвар бас тодорхой хэмжээгээр өсгсөн ийм одоо зүйл өсөх болон харагдчихлаас л та. За энэ мэгмэр сүрэнгийн тулаанаас харагдчихээн. За ингээ хөл дээр бол хөнгөө ажиллаж байгаа нэг өгтуулсан юм цохилтуудыг амжилттай хийж гүйцэтгээд байна. За сайн өгтуулад бас зүүн баруун гарын хоёр ч одоо тоглолт цохилтөх амжилттай боллоо. Тэгээд хөнгөнжингүүдийн онцлог бол ерөөсөй хурдаг шаарддаг. Богино хугацаанд олон одоо цохилтыг хийх шаардлагатай болдог. Хөнгөнжингүүдэд бодоход нэг гараад л одоо цохилцоод унаана гэж бол хоршид. За сайн бас өгтуулад зүүн барын хажуугийн цохилтсан өвчтэй болж байна. Тэгээ эргээд одоо хариу одоо хамгаалт гэж байдаг. Тотлооны дараа энэ хамгаалт руу хэмжилттэй шил. За сайн өгтуулад. Хоёр гоончд одоо тотлоогчсон. Тэгээд энэ ууган байр их дайчин тесэр төвчөртэй юм тамирчин байна. Цохилтуудыг одоо тисж гарч одоо өрсөлдөгчтэй одоо ширүүн одоо өрсөлдөөнийг үзүүлж болж чадчихжээ. Яа тэгээд тоглолт бол 2 минутаар одоо 3 үе. За сая. Хоёр ч одоо цохилт амжилттай боллоо. Мэгмэр сүрэнгийн хувьд бас сүүлүүд яг туршлагаж байгаа ийм залуу тамирчин байгаа. Би түрүү хэлсэн 1991 онд төрсэн байгаа. За урд нь бол одоо залуучууд өсвөрийн улсаар тэмцээнд оролцож исэн бол энэ жил одоо анхудаага насан туршид улсаар тэмцээнд орж энэ шавтрын тулаан туршилгаж билдсэн байгаа. За сая. Я хоошо хөл дээрээ гарчаа тэгэл өгтүүлсэн юм цохилтуудыг амжилттай хийж гин. За ууган баяр бол ерөөсө өрсөлдөгчөө шахаж ойрын дундын зайд одоо давтлыг гэсэн юм бодолтой тоглолт өргөжлүүлж ашиг байна. За энэ сая мэгмэр сүрэнгийн өгтүүлсэн хоёр цохилт амжилттай болсон. Тэгэх удаа дараа их олон цохилт аваад ирэхээр энийг бол нокаут гэж нокдаун гэж нэрлэнэ. Олон одоо цохилт дараалал авсан учраас ингээ одоо шүгч талаад одоо тоглолт үргэлжлэх боломжтой бол одоо тоглолтыг үргэлжлүүлнэ. Ер нь тэгэд сонирхтын дүрэн бол 1-1-1 одоо тулалдаж ялхаас гадна бас тэр залуу тамирчдын бас эрүүл мэнд яг хамгаалсан юм шүлттэй байдаг л да. Нэг үеийн турш одоо 3 одоо ингээ тоололцох тоглолтыг зогсооч жишээтэй. За нэг удаа бол нэг л удаа нокаут буюу хүнд цохилтод ороход тоглолтыг шууд зогсоодог. Ийм ба. За мөн удаа дараалсан одоо цохилтууд орж ивэл тоглолтыг зогсоод нэг таамант одоо тоолдог. Энэ маань яг зүгээр сонирхчдийн одоо дүрм учраас тэр одоо залуу тамирчид энэ өрсөлдөж байгаа кикбок сонирхч хийлж байгаа хичээл энэ тамирчдыг бас хамгаалсан ийм ба шүлттэй байдаг. Тэгээд за сая бас фул контакт бас онцлогийг бас мэгмэр сүрэн харуулах шиг боллоо. Энэ хамх гэж байдаг. Хөлөөр одоо бүслэгийн нэштэй шүл гарын одоо давтал хамгаалах техник хийж өрсөлдөв ч гэсэн хөлөөр хөлийг одоо итэх монголоор л итэх юм да. Итэж тийм ээ хамж одоо тэнцвэр алдуулж болдог. Тэгээд тэнцвэр алдсан дараа одоо давталгаа хийж болдог. Бас ийм одоо дүрм энэ фул контакт бас байдаг. Тэгэн дээр бол манайхан бол бас хамх явах техникийг цөөхөн хийсэн харагдсан. За ингээд үсний санал ихтэйгээр одоо улаан болон төмс мишэл кибоктын төмс мэрмэр сүнд элтэй гүснээр 2000 гаруй оны улсын ар боллоо. За энэ жингийн одоо хүрэл медалийг Леопардс клубийн тамирчин Ариун Болт, Юу нэрэнгийн хүч клубийн тамирчин Намбаатар нар хүрсэн байна. За мөнгөн медалийг Үүзэн тал клубийн тамирчин Ууган Баяр, аваргын алтан медалийг Мишель Кик бокс төвийн тамирчин Мэгмэр Сүрэн.